Улсын хурлын дарга эрхэм гишүүд ээ. Улсын хурлын гишүүн Тэмүүлэн Бат Эрдэнэ Мөнхбаатар нараас 2021 оны 5 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурл дүрэн мэдүүлсэн Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2021 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж ахлагчаар Улсын хурлын гишүүн Чин Бүрэн гишүүдээр Улсын хурлын гишүүн Ануужин Жаргалмаа Ундрам Туваан нар ажиллалаа. Тус байнгын хороо 2022 оны 1-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа дээрх тогтоолын төслийн анхны хилцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийг баримтлан явуулсан болно. Ажлын хэсгээс тогтоолын төслийн үзэл баримтлалд нийцүүлэн Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, алсын хараа 20-50, Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого тусгагдсан, Монгол хүний удмын санг хамгаалж, эрсдлээс урдчилан сэргийлэх чадвархийг бэхжүүлэх, хүн амын өсөлтийг дэмжих зорилтыг үндэслэн зарчмын зүртэй саналын томьёолыг бэлтгэж, байнгын хорооны хуралдаанаараа хилцүүллээ. Тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Бэйсэн Угийн бичгийг айл өрх бүрт хөтлүүлэн хэвшүүлэх ажлыг хаанаас зохион байгуулах талаар Улсын хурлын гишүүн Туваан цус ойртолд удамшлын эмгэг өвчнийг эрт үед нь онцлох талаар Улсын хурлын гишүүн Саран Гэрэл эхийг жирэмсэн үед ургийн гажгийг онцлох, илрүүлэх, урдчлан сэргийлэхэд онцгой анхаарал хандуулах Улсын хурлын гишүүн Сандаг Очир Монгол хүүхдийн чадвар чадамжид суурилсан сургалтын хөтөлбөр боловсруулж хэрэгжүүлэхэд анхаарах талаар асуулт асууж хариултыг авлаа. Ажлын хэсгээс Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төсөлтөй холбогдуулан зарчмын зөрүүтэй 11 санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн бөгөөд олонхын санал авсан зарчмын зөрүүтэй саналын томьёол болон тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол хүний удмын сангийн аюулгүй байдлыг хамгаалах хүн амын өсөлтийг дэмжих талаар авах арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаар нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. За ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын дарга сандгийн тунгалаг тамир Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн стратеги судалгааны хүрээлэнгийн төр нийгэм хүний аюулгүй байдлын судалгааны төвийн дарга анагаах ухааны доктор Эрдэнэ Очрын Инхма соёлын яамны соёлын өвийн газрын баримтат төвийн асуудал хариуцсан мэргэжилтэн соёл судлалын доктор Дандан Доржи Мэнцайхан